За. Албан ёсны мэдээлэл. А сэнгүүрээс тань талт юм. Манай тэгэхдээ ууштай болсон шүү. Тэд аян шашаал. Яг тийм. За. За окей. Одоо тэгээд хоёр дахь дугаар манай. Тий, 7 хоногийн топ мем хоёр дахь бичлэг. Тэгээд энэ удаад болохоор юу яаж байгаа? Mongolian Meme Makers группт байдаг хүмүүс бол мэдж байгаа байх. Яг одоо бид хэд болохоор ерөнхийдөө 7 хоногийн сүүлээр бичиж байгаа. Өнгөрсөн 7 хоногийн дундуур групп устсан. Одоо тэгээд Тэр нэр яа. Тэр болохоор яг би яг дунд нь бол бас сайн мэдэхгүй. Гэхдээ ерөнхийдөө бол нэг ийм юм болсон юм билээ. Ингээд Чи ямар аймар албан зүгээр реклам дээр та яагаад устсны энэ бичлэг эхлэхээс өмнө ярьсан шүү дээ. Та хоёр нэг зүгээр нэг юм нэг реклам дээр гардаг шиг найз нь ингээд ундаа угаал одоо нэг юм контент нь реклам шахтан шүү дээ. Ингээд нэг ундаа угаал сууж байсан чи наа ундаа чи юу ундаа чи мэддгүй энэ юм ирсэн ундаа шүү дээ гэдэг шиг юм бүх ярьж байгаа шүү дээ. Зүгээр бүх найрлага яриа энэ бүр хүний биед аймар сайн юм билээ гэж. Хүн хэзээ ч дэлгүүрээс зүгээр өөрийнхөө мөнгөөр авсан ундаагийн тэр мэрийг найзтай ийж ингэхчгүй. Тэр зөвхөн групп зүгээр л болоогүй. Мэдчихэж битгий ингэ. За ингэсэн юм билээ. Ерөнхийдөө бол нэг одоо нэгдүгээр тэгж байгаа. Нэг коммент байсан. Гурван писта нэг нормын мем хараад энийгээ зах юм писта нэг гэсэн. Хүн хоц. Хүн чаа юу хараад энийг өөрөө нормын гэдэг нь юм болчих. Нормын одоо байдлын юм хараад энийг. Тэр болохоор ямар ч яг бас одоо нэлээд тийм dark ч юм уу те нэлээд тийм эвгүй хүн төрлийн мемүүд байгаа. Тэндээс сонсохгүй яа гэхээр бас нэг их үзэхгүй байгаа ч гэсэн тодорхой хэмжээнд бас одоо паблик тавьж байгаа учраас тиймэрхүү мемүүдийг бас гарч байгаа шиг тэрийг бас ойлгохоор тэгэхээр байгаа мемдээ нэгээс сураа. Тэгээ үнэхээр супер мем гэж бодож ирсэн. Супер мем гэж. Супермен гэж бодоод царай ондоолч тийм. Яаж ч мем харж Мем харсан юм аа яа. Одоо стрим хийдэг нэг 2 3 залуу байдаг юм байна. Хүүхдүүд үздэг. Би тэрийг яг үзэж байгаа сайн мэдэхгүй. А тэр залуучууд болохоор би бас сайн мэдэхгүй яг хэлж мэдэхгүй. Тэгэхээр магадгүй одоо хүчингийн гэмт хэрэг холбогдсон юм байна. А тэгээд дахиад магадгүй тэндээсээ одоо ингээд сайн мэдэхгүй магадгүй юм ярих. Ер нь тийм магадгүй тэндээсээ тэгээ ингээд ботсон юм байна. Одоо асуудал гаргасан юм байна. А тэнгүүт мань хүмүүсийн нэг юм voice record ч юм уу одоо мэдэхгүй бичлэг ингээд задраад задарсан ч юм уу тий. Одоо арга марга нэг гэсэн бичлэг болсон учраас одоо хүмүүс аягүй дургуй хүргээд тий тэр одоо асуудал гаргасан залуу ерөнхийдөө нийгэмсэн. Аюул нэг манай тэгээд ингэж байгаа шиг. Тэгээд юу гэдэг юм чинь залуучууд тэр Аа тийм биз дээ. Харин тий. Эвгүй болоод А тэр залуучуудын талаар мем хийхэд маш олон хүмүүс репортлоод ингээд хандалт өгөөд тэр хандлагаас болоод ерөнхийдөө устсан. Тэгээд тэр ингээд тэр групп устсан талаар 7 минутын хэлдэг. Тэр ингээд так так ингээд Тэгээд дахиад репост хийгээ орж. За тэгээд тест үзцгээе. За. Okay, let's go. За. За. Шинэ жилээр өвлийн өвгөн биш манай ангийн Бадарсамбуугийн аав ирдэг байсныг мэдээ. Энэ болохоор CS:GO-гийн одоо стрим Lexor 2 Lexor тий тайлбар хийдэг тийм залуу. А тийм. Тэр тэр залуугийн стримнээс ерөнхийдөө ингээд скриншот аваад ингэ хийсэн. Бас аягүй хандлага өндөр мем байсан юм билээ. Тэгээд Би бол нөгөө CS:GO сайн шиг Гэхдээ яг ерөнхийдөө бол гэхдээ яг ойлголттой л байгаа сте тий. Тийм ээ. Ер нь угаасаа нэг юм байдаг ус шүү дээ. Цэцэрлэг тэр хүн идэг хийсэн мэдээлэл тий. Манай сургуулийн манайч ах тэгэл хэвтвэл Ер нь нэг тийм л бараг өвлийн өвгөн гэж боддог шүү манайч ахыг. Манайч ахыгаа энэ хүн уул нь өвлийн өвгөн зүгээр бусад үедээ манайч ах гэж боддог байх гэж. Undercover манайч тэр нууцаар манайч. Тий. Энэ ах өвлийн өвгөн шүү гэдгээ ангийнхандаа даа би хэлдэггүй байсан гэж. Би ганцаараа л энэ хүнийг өвлийн өвгөн Би л мэдж байгаа. Писэнд хонох гэж байгаа би гэнэ. За. Бата гэртээ ганцаараа хонохоос айгаад байна гэнэ. Би цуг хончих уу гэж ээж манад хон гэд хэлчих. Би мэш. А житагийн Энэ чинь нөгөө нэг ингээд нөө гэх. Аа тий. Энэ яг тоглож исэн хүмүүс нь бол мэдэх байх те. Энэ гэхдээ нэг аймар надад биш юм биш. Угаасаа дунд дунд PC байдаг. Аа би энэ чи хар багасаа тоглолдог. Жоохон багтаа. Би Vice City-гээс нь авахуулаад тоглосон. Аа чи Vice City дээр ямар код ихээр танк гардаг мэдэх үү? Аа Panzer гэдэг код. Panzer гэдэг. Panzer тий. Чи тэгвэл яахаар хурдан явдаг мэдэх үү? Тэгэхгүй тэрийг нь бол мартсан. За хамгийн хүнд даалгавар нь юу байсан? Хамгийн алдартай хүмүүс ингээд бүр энэ хамгийн хүнд гэдэг. Тэр нэг нисдэг тэрэг унадаг. Та гэхдээ яаж тэгдэг? Би тэр даалгавар давж тоглолтгүй нэр. Зүгээр л Чи тэгээ яаж тоглох? Гүй би ор машин ч юм ингээд хүмүүс задлал тэгэл өөдөхөрөө ингээд бай тэгээд тэгэхээр цаг. Хүүхнүүд нь аймар ингэж явангуут чи нэр гэсэн нэг ч удаа тэр даалгавар маалгавар маань биелүүлж байгаагүй шүү дээ. За За next. Хүүкээс авсан мөнгө дуусах үед Gremix дандаа л болсон. Яа. Энэ бол жоохон dark уу? Юу dark байгаа? Fuck. Угаасаа бүгд л мэдчихэв. Яалчгүй шатсан. Би яг инээмэр гоод миний дотоод хүн инээмэр л. Яг чи тааш танд юм. Танд мань Гамбаяр одоо мань хөл бөмбөг тоглох. Гамбаяр чи аймар сайн залуу шүү дээ. Дэлгэр мөрөн эхнэртээ гомдож арлын Японыг зорьсон ба муугаар өөрчлөгдөж. Энэ яг энэ дэлгэр мөрөн биш шүү. Яг биш ээ, биш ээ. Гоё байгаас тийм. Энэ нөгөө live яваад нэг Энэ гоё. бүх юм болсон шүү дээ. Тэр үеэр SMM repost болсон. Үгүй яг энтэй нэг аймар meme байдаг те чи намтраа явуулдаг. А тий, тэр аймар meme. Хужаа чихэвч захаас худалдаж авах гэдэг байхгүй тест. Bluetooth devices battery low. Биш ээ, биш ээ. Тэгээ battery low гэж те. Тэгсэн чинь тэгэж явж явж яснаа дэлгэр мөрөнгийн зургийг тавьсан. Энэ удаа жинхнээсээ унтарлаа гэж. Нэг машиндаа шат. Тий. Ямар муухай юм бэ та нар Би гэдэг. та нарт энэ удаа жинхнээсээ гомдлоо гэдэг те. Тэрний энэ бол аймар адилхан байгаа. Тийм байна. Энэ бол гоё юм те. Гэхдээ энэний live аймар те бүр. Энэ icon юм уу, нэг иймэрхүү сайтууд нэг юм лалрын гачигтай мэт. Icon энэ тэр бол арай гайгүй. Icon бол гайгүй. Одоо зүгээр нэг юм нэг юм хажуудаа ийм мессенжерийн аянгийн зураг. Тийм яманд битгий бас итгэж. Надад бол гэхдээ энэ бол тэнэг санагдсан. Яг одоо энэ хоёрын тэр нэг болсон үйл явдал нь гэр бүлийнхээ асуудал тэгэл гэр бүл өртөөл дотроо учраа болол яг гэрийн үйлчлэл. Тэр аймартай зөв гэрийн үйлчлэгч нь эзэн рүү чиний юм юу ч авахгүй маа гэж. Хайраа миний анхны шүү зөөлхийгээрээ. Гэхдээ яг үү. Яа. Энэ бүр миний гэд баригдсан. Жоохон би мэднэ. Жоохон ам нь халаад би чи энийг хийсэн мэн те гэж би чи яаж мэдээд юм бэ? Чи манийга яаж юм гэж нууцаа хэлэхээр ингэдэг байхгүй юу? Чи ийм хогийн найз байхгүй юу? Энэ тэгтээ муухай. Наадахаа зөв болиулаад Бол Та нар хөө битгий нэгнээ ингэж өө. Ойлдоо. Чи өөрөө би чам нууцаа хэлж би энэс ч илүү өвдөж штэ. Йоо. Бүр. Эндээ гоё шээж. Үгүй энэ А гоё ч юу юм. Аа шүү. Яг жинхнээсээ бодохгүй. Тэр ч надаа яг энэ дөрөв дэх зураг шиг гэдгийг хэлсэн л байсан. Дэлгүүрийн эгч хариулт мөнгөгүй болов. Ап пистам. Тийм юм. Nice. Энэ бол гоё. Энэ бол миний golden buzzer. Нэрээ шүү. Нэрээ. Ингэж харж байгаа. Нэрээ. Энэ нэг юм лалрын чихэр бүр дэлгүүр урд бичлэгэнд оруулж байгаа. Ап пистам. Аваач пистам. Тэгээ энэс өмнө Барбарис гэдэг гэсэн бүр дээр. Тийм ээ, Тэгээ сүүлд бим бом болцсон. Бим бом. Одоо энэ манай бим бомб. Манайх Жокерт байдаг заяа. Хэрвээ тэр түүцний манайд нэг охин миний үеийн л охин ба тэр охин үзчихэвэл нь шүү дээ. Бим бом Байга авдаг. Одоо бол би бүр ингээ бим бом авах уу? Тогийн чихэр дүүрчлээ гэж. Би бол зүгээр ингээ ороход үгүй 50 төгрөг авах тэгж бим бом авах уу? Одоо би хэзээ ч чаас бим бом авахгүй. Заяа би 50 төгрөгөө л авна. Би тийм л хүн. Би бүр тэр охинд л одоо орохдоо би энийг яг ингээ Үзүүлэх. подволкон дээр хэвлүүлээ шагаа. Би бим бом авах. Авахгүй биз том гэж. Энэ бол Хариултаа авчмаар ах юм биз та гэж. Энэ бол бүр nice. Энэ бол бүр үнэ аим үнэхээр гоё юм байна. Охтуудын би нэг өнөөдөр үзсэн. Охтуудын story халиа наашаа энэгээр story хийж байна. Энэ тийм те. Би нэг үзсэн. Тий. Одоо нөгөө нэг гадныхан нэг юм meme хийгээд яваад биш юм meme видеог яваад шүү дээ. Тэгээд охтууд бичлэг хийгээд ингээд ангууд Энэ яг нэг юм яг ингээ хажуу тийш ингэдэг те нэг юм. Энэ бол надад бол Энэ гэхдээ надад нэг амар. Тийм. Яг надад Би 168 өөрөө байж байгаа амар энэтэй. 68 угаасаа тийм шүү дээ. Тэнгис гэхдээ гоё те. Тэнгис гоё. Надад бол бүр яалтчгүй. Тэгээ яг тэр зоригтойхын хэрээр бас өөрийгөө амар үнэлж чадсан те. Манай тэр нэг live дээр орж ирсэн шүү дээ. Live хийж. 168 гэн гэн. Гэн гэн. Бүксний нөгөөх. Гэж үгээсээ гэн. Би анх анхаар ямар сонин биз таа гэж бодсон. Тэр гэнэт Яг тэгстэй бүксний нөгөөх. Тэгш хажууд нь хөөрхий гангах юм асууж идэв чи. Чиний ер нь үзэл бодол юу вэ? Гэн бэ бэ. Бэ бэ. Бүксний нөгөөх. гэж. Тэр яалчгүй тэгсэн. За. Чингис ай нөгөө Чингис хаан цаг хугацаагаар аялаад ирээдүйд иртэл нууц товчоог хүн бүр мэдэж байв Чингис хаан. Тэр та нууц гээд байхаа. Надад гэхдээ энэ дээр нэг ийм коммент өгдөг шүү дээ. Одоо та нар ингээ нууц товчоог уншихаар тэгдэг шүү дээ. Одоо юу гэх ингээд Жамухын хажууд Чингис хаан нэлээн бухимдав. Энэ тэр гэдэг мессеж. Би бүр тэр ингээд Эсвэл одоо та хоёр ингээ бухимдаж нэг бүр ингээ хараад ингээд бухимдаж шүү. Энийг нууц шүү. Гэж байгаа юм. Би бүр бай нууц. Харин тий. Мань бүр яг тэгэж боддог зэ үзэггүүтээ. Энийг одоо яг ингээ хажууд нь хараа сууж исэн юм шиг. Fuck юм билээ. A few moments later. Ганц удаа хичээгээ тоогоо бодоод үзэлтэл багш хэнээс хуулсан юм гэх үед. Би бодохгүй бол өөр хэн бодох юм? Энийг үзсэн. My God. Үтс үтс. Гоё. Үгүй энэ ерөөсөө надад тэр live үнэхээр таалагддаг. Энэ мим бол гоё. Гоё бас нэ. Ингэж хэлмээр шээ. Яг гоё. Одоо Хоёр бол арай ондол. Хэдүүлээ одоо ингээд яг хөө мань ингээд юутай болчихлоо гэж. Тэгээд одоо бол мань виски уудаг шүү дээ. Мань бол шууд дандаа коньяк уудаг л болно. Чи тийм. Чи та нар өөрсдөө гоё харагдмаар ингээд Чи хэнтэй нэг сууж харагдмааргүй гэж тэгээд Чи мань виски уудаг. Улаанбаатар чинь хэд 8000 чи чи мөн чи баг мөн гэдэг ийм. A few moments later. Өглөө болгон миний нүүрэн дээр ялаа. Энэ болохоор манай нөгөө нэг The Sea Morning Star гэдэг одоо манаас одоо хамт ингээд дуу муу хийдэг хоёр артист маань C-тэй би бас ингээд хоёр дуу хийсэн, одоо тэгээд тэр хоёр артистын шинэ Side Effect гэдэг дууны хэсгээс ингээд өглөө болгон миний нүүрэн дээр ялаа над. Гүлгэнүүд өглөө. Гэхдээ нэрнгээсээ одоо манай одоо энэ C шиг ялаанууд бас байдаг шиг шиг. Sorry bro. Гэхдээ яаж ингэж шаатай юм бэ? Нэг юм хөдөөш үргээнгүүд буцаж Энэ зөв найруулагч хэлж байхдаа та хоёр зөв ямар ч хамаагүй хөдлөө. Яг клип бичээгээ тэг энийг хүртэл дутах. За одоо юу болж вэ? Бас Instagram дээр нөгөө бид хэд рүү бас нэг ганц нэг мемүүд хүмүүс бас явуулсан. Тэгээ явандаа яг нэмэгдэх байх. Тэгээд энэ дээр болохоор бас хүмүүс одоо өөр хүний хийсэн мемийг ингээд бас явуулсан тохиолдол байсан. Тэгээд тэрнээс гадна дахиад нөгөө нэг 24 цагийн хугацаатай үздэг зөвхөн тийм юм байдаг шүү дээ. 24 цаг биш нэг ороод одоо болж. Тийм. Тийм байдлаар явуулсан хүмүүс байгаад байгаа. А энэ бол бас нөгөө inner humor гэж залуу над руу бас өөр мем явуулсан. Аа за. Багш шалгалт дээр нэрээ бичихгүй шууд 0 авна шүү. Нэрээ бичсэн чинь 0 авчих. Нэрээ буруу бичсэн байна. Гоё шээ. Наа чи бол гоё шүү. Наа чи бүр аймар шүү дээ. Нэрээ ч бас буруу бичсэн. Наа чи тэгсэн тэр нөгөө нэг зурган аймар дээр Жордан үлж байгаа. За дараагийнх нь болохоор Ингэс сүл дээр Б гээд Instagram хаягтай хүний явуулсан юм байна. Энэ бол нөгөө Хүрэлсүх ерөнхийлөгч одоо манай ерөнхийлөгч ингээд нөгөө ярилцлага өгсөн шүү дээ. Би ингээд чөмгөө дундартал ажиллана гэдэг. Яг тэртэй холбоотой юм лээ. Хүрэлсүх насаараа ерөнхийлөгч чөмөг дундаас дундарсан юм байна. Энэ бол ерөөсөө Наа чи аймар гоё. Энэ бол хаанаас копи хийж чадхааргүй юм байна те. Одоо миний нөгөө сая хэлсэн өмнөх мем биш нөгөө нэг юу гэдэг билээ. Нөгөө нэг сая нэрээ бичсэн гэдэг чинь одоо ингээд юм translate хийж магадгүй шүү дээ. Энэ бол хэзээ ч бол тийм яг зөвхөн яг өөрийнх нь толгойноос гарсан л мем байна. За энэ дараагийнх болохоор Сирок гээд залуугийн одоо бас Instagram хаяг нь оруулах. Сирок гээд хүний хийсэн мем байгаа. Cosplay тэмцээн болов дүр нь би. Аа Энэ нэг энэ лалрыг үгэлдэг юм. Алуурчин Боб гэж байгаад байдаг. Би нэг үзэж байгаа. Тэгээ яг надад бол ялч адилхан болохоос ч энэ манай Far Cry бас гоё шүү те. Нэг юм жи шиг. Юм өөр өөр. Юм донжоор монжоор нэг юм өөрийгөө олчихсон байдаг тийм стайл олц тий 100 Пак пак рэп зүрх жи шиг жи ах шиг тий. За тэгээд юу яаж байгаа? Бид хэд болохоор өмнөх 7 хоногийн мемийн одоо ялагч гэх юм уу те гурван өөр мем хийсэн байсан. Тэгээд гурван холбогдоор коммент хийсэн. Одоо манай пэйж рүү, Comedy Club-ын пэйж рүү Дабигийн одоо сонгосон Буянгийн Жаргагийн чамлаж байгаа мем. Миний амьдрал Чимчүүлсэн. Тэр залбаагаа залуу байсан нэ. Тэр мөнгө шилжүүлсэн тий. Тэр залуутай холбогдоод одоо яг багц техник эзэн шагналын мөнгө шилжүүлсэн байгаа. За тэгээд бид хоёрын мемийн эзэн бол яг одоо жинхэнэ эзэн Одоо нэг тий. орж ирэх гэж ерөнхийдөө хүмүүс бас одоо холбогдоод яг жинхэнэ эзэн байвал одоо холбогдоорой бид бас Яг тэгээ батлаад тий. Ингээд анх удаа тий тиймэрхүү санаа Тэгэхээр хэн мэдэх байх тийм байгаа. Тэгээд бас дараа дараагийн дугаараас бид бас ерөнхийдөө бас жоохон яваад айгуу Айгуу болоод ирэнгүүтээ бас Тэр шагналынхаас одоо шагнал гэх юм уу урамшуул гэх юм уу тий. Тэрийг жоохон нэмээд нэмээд энэ удаагийн дугаар дээр болохоор юу яаж байгаа? Яг ерөнхийдөө өөрөөсөө дуртай мемүүдээ сонгоё гэж хэлээ. Тий, сүр сонгоцсон. Тий. За, Дабигийн. Миний болохоор тэр нөгөө нэг ялаа. Тий. Тэгээд See Morning Star. Тэр амар хэсгээс. Хүн болго өөрийнхөө би бол хэзээ ч тэгдэг. Надад бол юу сан? Бим бом. Тэр бол надад бол тэр бол хэзээ ч нөө яахгүй хаа. Копи хийгээгүй ч юм уу те. Нэг тэр тийм бас мем байт юм лээ. Гадны мемийг ингээд Тийм ээ тийм. Одоо буулцсан гэх юм одоо уу, template нь Монгол байгаа зайчууд юм. Тэнгүүтээ яг адилхан таарчдаг бол биш. Тэр бол миний саяных бол хэзээ ч таархаагүй хаа. Тийм Монгол нөгөө нэг тэр Монгол комеди яах таарсан. Надад айгуу гоё санагдсан. Бим бом маань яг байж идэг тий. Тийм миний хувьд болохоор яг энэ хоёрын одоо ялаад тэгээ бим бом дээр нэмээд байхад Instagram-аар ирсэн нөгөө нэг нэрээ буруу юу лээ Нөгөө нэг шалгалтанд нэрээ бичихгүй бол шалгалтанд 0 авна шүү гэсэн чинь нэрээ бичиж 0 авчих Тийм нэрээ буруучсан байх гэж олон гэвэл тэр бас аюу инээдтэй санагдсан. Тэр тийм үнэхээр гоё тий. Тэгэхээр зүгээр миний зүгээр сонгоход бол The Sea Morning Star нэг ялаатай мем. Тийм гоё. Хоёр бодлоо нөгөө шагналынхаа мөнгө дундаас авах байна. Мем хийдэг залуустаа бас баярлалаа. Тэгээд улам гоё мемийг амар гоё инээд хийлээ шүү. Тэгээд Тэгээ subscribe хийгээрэй, like дараарай, share хийгээрэй. За. Миний Instagram-ыг Бид гурвын Instagram-ыг дагаарай. Бас доор гарна шүү. Доор. Тэгээд дараагийн одоо дугаар гэх юм уу, дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа. Меми явуулаарай. Мемийг тасралтгүй явуулаарай. Тэ да би мөнгө ч Ялаа гоё ш. Миний За. тэр бим бом амар чи бол амар..